Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 37. Орон дэргийн үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлахад тулна. Ингээд та бүхэндээ Хэнтэй аймаг Чингис хотод болж өнгөрсөн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ. Хэнтэй аймагт Хөрсийн баяр буюу 6 дугаар сарын 1-ний өдөр насан туршийн хүүхдэд арх согтууруулахундаа тамхи цэргийг хууль бусаар худалдан борлуулсан этгээдүүдийг илрүүлж хариу арга хэмжээг авч ажилласан байна. Сар бүрийн эхний өдрийг бүх нийтээр арх согтууруулахундаа худалдаалах түүгээр үйлчлэхгүй байхыг хуульчилсан байдаг. 6 дугаар сарын 1-ний өдрийг Монгол улсын хэмжээнд Хөрсийн баярын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлээд удаж байгаа. Энэ өдрүүдэд арх согтууруулахундаа хууль бусаар худалдаасан зөрчлүүд нийслэлд гэхээсээ илүү хөдөө орон нутагт ихээр гарах болсон. Үүний нэг жишээ болох Хэнтэй аймагт энэ сарын 1 буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрүүдэд хүмүүсийн хэл занснаар муурын байшинд хууль бусаар арх согтууруулахундаа насан туршийн хүүхдэд худалдаасан зөрчил сошиал ертөнцид тавигдсанаар цагдаагийн байгууллагын шалгаж эд зүйлийг нь хураан авч зохих арга хэмжээг авсан байна. За олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг зөв боловсон гэмтрэг зөрчилгөө тэмдэглэн өнгөрүүлэх зорилгоор цагдаагийн байгууллагаас бас албаны бэлэн байдлыг хангаж бас өрсөн сэргийлэх ажил арга хэмжээг зохион байгуулж хамгаалах зохицуултыг бас гүйцэтгэн ажиллаа. За энэ жилийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу автомашингүй өдрийг тэмдэглэн өнгөрүүлснээр бас онцлог байлаа. За үүнтэй холбогдуулаад Хэнтэй аймагт цагдаагийн газраас замын хөдөлгөөний зохицуулт хүүхдийг гэмтэрэг ослоос өрсөн сэргийлэх чиглэлээр бас эргүүл хяналт шалгалтыг бас зохион байгуулж ажилласны үр дүн. За Хэрэлдэн сумын 5 дугаар буюу одоо бидний хил занснаар муурын байшин гэх зөрчил арх согтууруулахундаа зүйл гар дээр судалтан борлуулсан. За Хэрэлдэн сумын 3 дугаар багт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага мөн арх согтууруулахундаа худалдан борлуулсан, хууль бусаар худалдан борлуулсан. За мөн тусгай зөвшөөрлөгөө гар дээрээс тамхи худалдан борлуулсан зэрэг зөрчлүүдийг бас цагдаагийн байгууллага илрүүлэн шалгаж байна. Одоо огийн байдлаар захин ертөнцөөр явагдаж байгаа Хэрэлдэн сумын 5 дугаар буюу муурын байшин бидний хил занснаар муурын байшинд хууль бусаар гар дээрээс арх согтууруулахундаа зүйл худалдан борлуулсан гэсэн зөрчлийг цагдаагийн газар илрүүлэн шалгаж холбогдох шалгалтын ажиллагааг бас зохион байгуулан ажиллаж байна. Энэ шалгалттай холбогдуулаад 6 сарын 1-ний өдөр мөн аж ахуйн нэгж байгууллага аймгийн засаг даргын Хэрэлдэн сумын засаг даргын захирамжаар 5 сарын 31-ний өдөр мөн согтууруулахундаа худалдан борлуулахгүй байх засаг захирамж гаргуулan ажилласан боловч бас хоёр аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа явуулсан. Энэ зөрчлийг бас мөн илрүүлэн шалгаж энэ хүүхдийн баяртай холбогдуулаад болшгүй гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх архин согтуурах зөрчлийг даслан зогсоох чиглэлээр бас мөн хяналт шалгалтыг бас өдөр шөнийн цагийн хуваарь цагдаагийн албаагчлыг оруулан бас үр дүнтэй зохион байгуулж ажиллаа. Бие бүрэлдэхүүн хяналт шалгалтыг өндөр түвшинд зохион байгуулан ажилласны үр дүнд согтууруулахундаа хэрэгжсэн 17 хүнийг саатуулан баримжилсны дотор насан туршийн хүүхдүүд явж байсан талаар онцлон хэлж байсан юм. Хууль бусаар албан ёсны зөвшөөрлгүйгээр иргэдэд үйлчилгээ үзүүлж байсан этгээдүүдийг арх согтууруулахундаа тамхиг нь хураан авч устгалд оруулж улсын орлого болох зэрэг арга хэмжээг авч ажилласан байна. За Монгол Улсын зөрчлийн тухай хууль заасны дагуу хууль бусаар арх согтууруулахундаа худалдсан аж ахуйн нэгж байгууллагыг 500 мянган төгрөгөөр торгож хууль бусаар олсон орлого за мөн хууль бусаар худалдан борлуулж байсан арх согтууруулахундаа зүйлийг хураан авч захиргааны журмаар хураагдсан зүйлийг устган борлуулах комисс руу шилжүүлдэг байгаа. За мөн хууль бусаар тусгай зөвшөөрлгүйгээр утаа тамхи худалдан борлуулсан аж ахуйн нэгж байгууллагад 3,000 нэгж 3 сая төгрөгөөр торгох хуулийн хариуцлага хүлээлгдэг юм зөрчлийн тухай хууль заасан хуулийн хариуцлагагаа энэ хуулийн хариуцлагыг хүлээлгэх зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааг бас хуулийн хүрээнд явуулж байна. Энэ ажил арга хэмжээтэй холбогдуулаад аймгийн прокурорын газартай хамтран сэрэмжлүүлэг хэсэгсэн арга хэмжээг Чингис хотын нутаг дэвсгэрч явуулж аж ахуйн нэгж байгууллага иргэдийг бас хулгайлах зөрчлөөс өрсөн сэргийлэх, за мөрөөдөө тоглоом,
тээврийн архитектурын согтуугаар тээврийн жолоодохгүй байх зэрэг санам сэрэмжлүүлгийг мөн 150 ширхэг санам сэрэмжлүүлэг таран бас иргэдэд хүрч бас аж ахуйн нэгж байгууллага за орон сууцны үүдэнд тээврийн хэрэгслийн зогсоол дээр байсан тээврийн хэрэгслийн зогсоолуудаас аккумулятор тойл за автомашины аккумулятор тойл зэргийг хулгайд алдагдах нэлээдгүй зөрчил гарч байгаатай холбогдол энэ чиглэлийн ажил арга хэмжээг зохион байгуулсны үр дүнд бас саяын баяр арга хэмжээний өдрүүд ямар нэгэн байдлаар энэ төрлийн хулгайлах зөрчил бас гараагүй дуудлага мэдээлэл ирээгүй нь бас үр дүнгээ өгсөн ажил арга хэмжээ бас зохион байгуулагдсан гэж бас үзэж байгаа. Энэ мэдчлэн иргэдийг шуулж борлуулж буй архиа хэд нугалж иргэдэд зарж борлуулах зэрэг зөрчлүүд илэрсэн тохиолдолд цагдаагийн байгууллагад хандах, өсвөр насны хүүхэд багчуудаа архи тамхи мансууруулах бодис хэрэгдэхээс урьдчилан сэргийлж хараа хяналтаа дээшлүүлж ажиллахыг нийт ард иргэд эцэг эхчүүдэд анхааруулж байна. Мэдээллийн хөтөлбөр үжлэн танд хүрч байна. Дараагийн мэдээ. Хэрлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 9 дугаар хуралдаан болж 6 асуудлыг хэлэлцсэн шийдвэрлэлээ. Үүний нэг нь Хэрлэн сумын нутаг дэвсгэрт осол аваарт өртсөн болон согтуугаар жолоодсон тээврийн хэрэгслийг зориултын автомашинаар зөөж шилжүүлэх, төлбөрийн хувь хэмжээг тогтоох тухай асуудлыг хэлэлцсэн шийдвэрлэлээ. Хэрлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн 9 дугаар хуралдаан 6 дугаар сарын 5-ны өглөөний 9 цагт аймгийн иргэний танхимд эхэллээ. Эрвэл зохиох 31 төлөөлөгчөөс 23 төлөөлөгч ирж эрцээ 74.3%-тай хурал эхэллээ. Өнөөдрийн хуралдаанаар нийт 6 асуудлыг хэлэлцэж шийдвэрлсэн байна. Хэрлэн сумын төсвийн 2018 оны гүйцэтгэлийн тухай, 2019 оны төсвийг нэмэгдүүлэн батлах тухай, 2019 оны сумын газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Хэрлэн суманд тээврийн хэрэгслийг зориултын автомашинаар зөөж шилжүүлэх, төлбөрийн хувь хэмжээг тогтоох тухай, хотын ногоон бүс ногоон байгууламжид хохирол учруулсан мал гахайг хашиж, эздэд нь хариуцлага тооцох журмыг шинжилэн батлах тухай, Хэрлэн сумын нутаг дэвсгэрт мөрдөх энгийн хог хаягдлыг цуглуулж тээвэрлэх зардлын нэгж тариф болон энгийн хог хаягдлыг үйлчилгээний хураамжийн төлбөрийн хувь хэмжээг тогтоох тухай асуудлуудыг хэлэлцлээ. Үүний дотор Хэрлэн суманд тээврийн хэрэгслийг зориултын автомашинаар зөөж шилжүүлэх, төлбөрийн хувь хэмжээг тогтоох тухай асуудлуудыг хэлэлцэж шийдвэрлсэн байна. Хууль зүйн сайдын 2015 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн тушаалаар батлагдсан тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлэх төр саатуулах журмын дагуу сумын нутаг дэвсгэрт дараах тохиолдолд тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлэх төлбөрийн хувь хэмжээг баталлаа. Тээврийн хөдөлгөөнийг хянж байгаа, зохицуулж байгаа аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас бол ийм үйлчлэгээ зайлшгүй хэрэгтэй байна гэж үздэг байна. Тэгээд нэгдүгээр нь юу гэхээр тэр согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодж байгаа хүний автомашиныг цагдаагийн албан хаагч барих явах ёсгүй. Энэ өөрөө эргээд янз янзын сөрөг үр дагавар үзүүлээд байна гэсэн нэг юм байна. Хоёрдугаар тэр ямар нэгэн байдлаар одоо тэр автомашин нь өөрөө явах боломжгүй болсон автомашинуудыг бас наашин чайсан зөөдөг ийм асуудлууд байна. Мөн дээрэс нь аваар осолд ороод замын хөдөлгөөс хаадчруулж байгаа автомашинуудыг бас наашин чайсан зөөх иймэрхүү зайлшгүй шаардлага урхан гараад байна. Тэр машин өөрөө явах боломжтой машин ч байна, явах боломжгүй бас машинууд ингээд байгаа учраас гэсэн ийм учир шалтгаануудыг ярьж байгаа. Тэгээ өнөөдөр бол яг өнөөдрийн хуралдаанаар яг одоо энэ асуудлыг хариуцж байгаа төрийн байгууллага нь өөрөө бас энэ хурал саналаа оруулж ирж байна. Тэгээд яаж шийдэх нь бол төлөөлөгчдийн бүрийн эрхийн асуудал. Төлөөлөгч нар бол өнөөдөр яг энэ асуудлыг энэ үйлчлэгийг бас хийгээд хэрэгжүүлээд үзье. Харин үнэн дээр бол одоо бас нэлээд уян хатан байх ёстой л гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. Өөрөөр хэлбэл автотээврийн осол холбогдсон тээврийн хэрэгслийн техникийн байдлыг шалгаж тогтоох, шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай үед согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон, жолоодох хэрэггүй этгээдийн жолоодж яваа тээврийн хэрэгсэл, гэмт хэргийн улмаас эрен сурвалжлагдсан этгээдийн тээврийн хэрэгсэл, унаж мөргөлдсөн явах боломжгүй болсон автомашиныг зөөж шилжүүлэх юм а. Хинтээ аймгийн Чингис хотын хэмжээнд бол энэ ач зөөвөрлөх машин зайлшгүй шаардлагатай болсон. Өмнө яагаад шаардлагатай болсон гэхээр нэгдүгээр Хинтээ аймаг архитектурын дэд хинтээ хөтөлбөртэй. Хоёрдугаар согтууруулах хундайн зүйл хэрэгсэлд тээврийн жолоодсон зөрчил маань өдрөөс өдөрт нэмэгцээр байна. Гуравдугаарт алба хаагчд маань сүүлийн маш их эрсдэлд орж байна. За энэ маань ямар эрсдэл гэхээр хөдөөний ард иргэд маань бүгд хөөрөхдөө нэгэндээ хөөрөг тамхилдаг болсон. Энэ үүднээсээ бид согтуу жолооч журмалж байгаа тохиолдолд машиныг өөрсдөө унж журм машинд байрлуулдаг байгаа. Үүнээсээ маргааш нөгөө хүмүүс маань бас нэг хүнээсээ мэдээлэл авсныхаа үүднээсээ манад өргөдөл гомд гарах болсон. За энэ юу гэдэг вэ гэхээр миний урд тарьцхинд байсан хөөрөг алга болсон. За миний хаалганы хажууд байсан гаанс алга болсон. За энэ маань хэдэн үеийн дамжсан, эдэн үе дамжсан, эдэн саяын үнэтэй ийм гаанс, ийм хөөрөг. За дээрэс нь одоо утас алга болсон, хитвж алга болсон гэх маш их алба хаагчдыг эсэргээрээ
гэмтрэг зөрчилд хэрэгт холбогдуулах тийм үндэслэл бий болоод байгаа. Энэ үднээс алба багштай эрсдэл зөрчлөөс хамгаалахын тулд мэдхгүй ачигч тээврийн хэрэгслийг энэ хэрлэн сумын Чингис хотын хэмжээнд явуулах зайлшгүй шаардлагатай байна гэж үзэж байгаа юм. Төлбөрийн хувьд суудлын автомашин 0-5 км-д 20 мянган төгрөг, 5-10 км-д 40 мянган төгрөг, том аврын автомашин, автобус буюу 2.5 тонн хүртэлх машин 0-5 км-д 35 мянган төгрөг, 5-10 км-д 70 мянган төгрөг, цикл 0-5 км дотор 10 мянган төгрөг, 5-10 км-д 20 мянган төгрөгөөр ачгаар үнийн тарифыг инхүү баталсан юм. Манайх бодол 2018 оны 11 сард үйл ажиллагаа явагдаад одоо Хинтээ аймагта дуудлагын одоо төрийн төсөлмж, ач төрийн төсөлмжүүдийг чиглэлээр одоо ингээд уулын үйл ажиллагаа явуулах гэдэг одоо энэ хурал санал оруулаад одоо ингээд хурлынхаа тогтоолыг хүлээгээд одоо ингээд 6 сар болж байна. Тэг өнөөдөр ингээд хуралдаа ороод одоо дөрөв зөрчсөн дөрвөн заалтаар цагдаагийн албан агчтай хамтраад журмын ашрын машиныг зөөж шилжүүлэх гэсэн санал орсон. Тэгээ энэ нь болохоор тариф нь иргэдийн төлөөлөгчдийн хурлаас өнөөдрөөр ингээд тогтогдож байгаа шүү байна. Манай санал иргэдийн төлөөлөгчдийн санал хоёрын хооронд бол бас нэлийн одоо санал зөрчилдөж нэлийн удаанч суулаа. Тэгээ одоо ямар ч гэсэн хурлынхаа тогтоолын дагуу тогтоолоо байрал ажиллах бах та цааш ажиллаад үзнэ л гэж бодож байна. Одоо нэгэнт манай аймагтаа ийм үйл ажиллагаа явуулна гэж зориглоод шийдсэн учраас. За баярлалаа. Хэрлэн сумын тухайд төв магистрал зам хот дотор дайран өнгөрдөг. Жилээс жилд автомашины тоо эрс нэмэгдсэний улмаас гарах хэрэг зөрчил их, согтуугаар тээврийн хэрэгсэл барих үзэгдэл сүүлийн жилүүдэд эрс нэмэгдэж байгаа учраас ийхүү зориултын ачлалын автомашин нэг шаардлагатай зүйл гэдгийг аймгийн замын цагдаагийн тасгийн албан хаагчид санал оруулан ийхүү баталсан юм. Дараагийн мэдээ. Хинтээ аймгийн эрүүл мэндийн газраас хүүхэд өсвөр үеийнхний сэтгцийн тулгымцсан асуудлыг илрүүлэх арга зүйн зөвлөгөө өгөх 3 хоногийн сургалтыг зохион байгууллаа. Дэлхийн нийтээр глобалчлагдаж шин дэвшилтэд орчин үеийн техник технологи нэвтэрч интернет гадаад харилцаа өргөжин тэлж байгаа хэдий ч үүнтэй зэрэгцэн нийгмийн сөрөг үзэгдлүүд гарах болсон. Үүнийг дагаад сэтгцийн эмгэг нас залуудсан байна. Үүнтэй холбогдуулан Хинтээ аймгийн эрүүл мэндийн газраас хүүхэд өсвөр үеийнхний сэтгцийн тулгымцсан асуудлыг илрүүлэх зөвлөгөө өгөх арга зүйн 3 хоногийн сургалтыг зохион байгууллаа. Манай хүүхэд өсвөр үеийнхний одоо сэтгцийн эрүүл мэндийн тулгымцсан асуудал түүнд одоо зөвлөгөөх арга зүйн юм 3 өдрийн сургалтууд Хинтээ аймаг дээр явж байна. За энэ сургалтын онцлог маань бол бүсчилсэн байгаа Доронтой аймгаас ирсэн, за мөн одоо Сүхбаатар аймгаас ирсэн, Хинтээ аймгаас ирсэн. Хинтээ аймаг болохоор сумдуудаас нь ингэж ирж бүсчилж 40 одоо оролцогчтой ийм сургалтууд явагдаж байгаагаараа бас онцлог байгаа. За энэ сургалт маань одоо нэг өсний баг Монгол улсын хэмжээнд бол зэрэг явагдаж байна гэж үзэж болно. За мөн ховдод ч гэдэг юм ингээд бүсчлээд бүх сургалтууд манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүжилтээр ингэж хамтарч энэ сургалтыг явуулж байгаа. За эндээс маань яг хөхөр сүүлийн үед бол хүүхэд өсвөр үеийнхний одоо хамгийн гол нь тулгамдсан энэ асуудал айдас ч гэдэг юм сэтгэл хөдлөлийн энэ асуудал юунд илүү тулгуурлаж үүсэх шалтгаалж байна вэ гэхээр тухайлах юм бол одоо өсвөр үеийнхний дунд судалгаа хийж үзсэн байна. Тэгэхэд одоо арх ууж согтууруулах хундааны зүйлүүд үзсэн хүн ихэд 70.6% байна. За мөн гэр бүлийн асуудал хэрэг үлдэн сөргөлдөө маргалдаан бол 87.3%. За мөн гэр бүл салтын 53.8% нь дандаа арх согтууруулах хундааны зүйлтэй холбоотойгоо. За мөн одоо хаяггүй энэ 120 хүүхдүүд ихэнх одоо хувь нь тэр хүүхдүүдийн эцэг их нь одоо арх хэрэгэлдэг. За мөн тэр хүүхдүүд өөрсдөө арх согтууруулах хундааны зүйл хэрэгэлдэг гэсэн юм асуудал байгаа. За бас энэ сэтгцийн эрүүл мэндийн өсвөр үеийнхний тулгамдсан асуудал бол хит хөдөлгөөнд сэтгцийн эмгэг гэхээс илүү одоо хит хөдөлгөөнд сургууль соёлоо хаях хин нэгнийг одоо үгийг авахгүй сонсдоггүй тийм ээ. За компьютер тоглоом бусад одоо зүйлүүдэд чөлөө цагаа буруу өнгөрөөдөг энэ байдлуудаас илүү яаж одоо энэ өрхийн эмчнэр маань илүү хурц ажиллах вэ? За заавал сэтгцийн эмгэгтэй хүн гэхээр нэмлэт хэвтэх биш тийм ээ. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, урьдчилан сэргийлэх одоо энэ боловсролыг олгох, соён гээрүүлэх тусламж үйлчилгээ илүү их чухал. Энэ ажлыг хэн илүү хийх вэ гэхээр бүх хүмүүст бүх Монголын одоо өсвөр үеийн төрхийн тулд өрхийн эмчнэрээс хэлэх юм а гэдэг илүү онцлж үзэж энэ сургалтанд маань өрхийн эмчнэрүүд бол оролцож байгаа. За энэ сэтгцийн одоо асуудлууд бол хөвчлэн явах гэхээр сайн хэлсэн сэтгцийн эмгэгээс илүүтэй төрхүүлийн одоо эмгэг асуудлууд их байгаа. Жишээлбэл одоо компьютер тоглох, за мөн одоо аутизм байна, ганцаардлын эмгэг, сэтгэл готрал,
айдас гэдэг. Энэ одоо өсвөрийнхний дунд ингээд судалгаа хийхэд 25.4% нь бол одоо айдастай сэтгэл готролтой байна. За ялангуяа энэ манай хөвгүүд бол бага сургуулийнхаа наснд илүү одоо энэ асуудал тулгарч байна. За охтууд болохоор бол өсвөр наснда илүү их энэ асуудлууд бол тулгарч байна гэж үзэж байгаа. Хөтөлбөрийн чадвараа алдахад хүргэдэг 10 хүчний 5-д нь сэтгцийн эмгэг байдаг гэсэн судалгаа байдаг. 2005 онд бүртгэгдсэн нийт өвчлөлийн 10%-ийг сэтгцийн зан үйлийн эмгэг эзэлж байсан бол 2020 онд 15% болж нэмэгдэнэ гэсэн тооцоог Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан байна. Энэ төрлийн эмгэг гэр бүлийн тогтворгүй байдал сөргөлдөөний гол шалтгаан болж 87% нь гэр бүл салтын шалтгаан, 58.3%-ийг аригталт эзэлж байгаатай холбон тайлбарлаж байна. За сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бүгд өсвөр үеийнхний дунд одоо сэтгцийн эрүүл мэндийн байдалд нь судалгаа хийж үзсэн. Тэгээд энэ судалгааны үр дүнд бол 30.5% нь сэтгцийн эрүүл мэндийн тулгымцсан асуудалтай, сэтгцийн тулгымцсан асуудалтай. За 9% нь бол сэтгэл хөдлөл болон зан үйлийн эмгэгтэй болох нь бол тогтоогдсон судалгаа гарсан. Тэгээд энэ бүхнээс үндэслээд одоо сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, за Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр 21 аймаг 9 дүүрэгт бол одоо хүүхэд өсвөр үеийнхний сэтгцийн эрүүл мэндийн тулгымцсан асуудлыг илрүүлэх, за зөвлөгөө өгөх арга зүй сургалтыг бол зохион байгуулахаар шийдвэрлсэн. Тэгээд өнөөдөр бол манай аймагт Төв, Сүхбаатар, Дорнод гэдэг ингээд манай аймаг ингээд төв зүүн бүсийн аймагуудад энэ хүүхэд өсвөр үеийнхний сэтгцийн эрүүл мэндийн тулгымцсан асуудлыг илрүүлэх, за зөвлөгөө арга зүйн сургалтанд за сэтгцийн эмч нар, за өрхийн эмч нарыг одоо хамруулан зохион байгуулж байна. Мэдээж энд бол орчинд бол тий орчин зам одоос гэр бүл тий эцэг гэх юм бас хандлага тий харьцаа хандлага өндөрлөл нөлөөлнө. За мөн одоо хорт зуршилт одоос өртсөн одоо тий амралтай болсон эцэг эхчүүдтэй хүүхдүүдийн одоо орчин гэр бүлийн орчин бол мэдээж айдастай төгшөөртэй за стресстэй байна. Энэ бол нөлөөлж байгаа. За тэгээд хүүхдийн хүмүүжил за ер нь бол орчин л мэдээж энэ сэтгцийн эрүүл мэндэд бол хамгийн тулгымцсан асуудал болж нөлөөлж байгаа. За нийгмийн эрүүл мэндийн тулгымцсан асуудлын нэг чухал асуудал нь бол сэтгцийн эрүүл мэндийн асуудал болоод байгаа. Уг сургалт 3 хоног үргэлжлэхээс гадна бүсчилж зохион байгуулж байгаагаар онцлогтой байна. Сургалтанд Дорнод, Сүхбаатар, Хинтээ аймгийн эрүүл мэндийн ажилтан мэргэжилтнүүд оролцож холбогдох мэдээллүүдийг авч ажиллалаа. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ. Атар газар эзэмсний 60 жилийн ог тохиолдуулан Хинтээ аймаг олон арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байгаа. Тэгвэл үүний нэг болох Атар газар эзэмсний 60 жилийн ойд зориулсан хамтын менежментийн сургалт болсон юм а. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Хинтээ аймаг атрын аяныг эрчимжүүлэх зөв технологи чанартай ургац аяныг зохион байгуулан ажиллаж байгаа. Үүний хүрээнд олон төлөвлөгөөт ажлуудыг зохион байгуулан ажиллаж байгаа юм. Аяны хүрээнд 60 жилийн он арга хэмжээг тохиолдуулан хамтын менежментийг сайжруулах сургалтыг хүнс хөдөө аж ахуйн газраас амжилттай зохион байгууллаа. Энэ жил их онцлогтой жил байгаа. Монгол улс Татар газар эзэмсний 60 жилийн ойг бид нар тэмдэглэн өнгөрүүлж байна. Тэгээ үүний хүрээнд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас маш олон ажлуудыг зохион байгуулж байгаа. Өнөөдөр энэ зохион байгуулж байгаа сургалт бол өнөөдрийн одоо тэр ойн арга хэмжээний хүрээнд зохиолж байгаа сургалтын нэг хэсэг юм аа. За тэгээд өнөөдөр бид нар яг энэ сургалтаараа хэрэглэгчдэд болон төмс хүнсний ногоо, гол нь бид нар хүнсний ногоо болон хүлэмжийн аж ахуй эрхлэгчид дээр нь энэ зүүн бүсийн 3 аймгийн одоо газар тариалан хариуцсан мэрэгчлэнгүүдэд зориулсан юм сургалтыг зохион байгуулж байгаа. Монгол Улсын засгийн газрын нэг үндсэн зорилго бол одоо хүн амыг хүнсний аюулгүй бүтээгдэхүүнээр хангах. Зөвхөн бид нар хангаа зогсохгүй бас аюулгүй байдал бас бид нар одоо нөлөөлж чиглэж ажиллаж байгаа. Энэ юу вэ гэхээр бидний одоо өнөөдөр хүнсний ногоо идэж ууж байгаа бүх юм маань ургамал хамгааллын арга хэмжээтэй салшгүй холбоотой байдаг. Энэ маань юу гэхээр бид нар одоо тариа ногоог тарьж ургуулахдаа зааварчгүй ургамал хамгааллын бодисуудыг хэрэгжилж байна. Тэгэхээр энэ ургамал хамгааллын бодисыг бид нар яаж аюулгүй зөв зөвхөстэй хэрэглэх вэ гэдэг талаар бид нар эзэм шинжилгээний байгууллагуудаа хамтраад энэ сургалтыг зохион байгуулж байгаамаа. Энэ нас нөгөө хүн амын одоо хүнсний аюулгүй байдлаар хангах гэсэн одоо зорилтууд бол нийцүүлжийн сургалтыг зохион байгуулж байна. Бид нар бол ургамал хамгааллын бодисыг хүмүүсүүд болоод ярьдаг. Зарим хүмүүсүүд бол
За одоо замбраагүй пестицидийн хэрэглээ гарч байна. Хүнсний ногоонд ерөөсөө ургамал хамгааллын бодис үлдэгдэх байна гэд ингээд ярьдаг. Энэ бол үгүй. Манай Монгол улс бол бид нар бол Монгол улс ургамал хамгааллын тухай хуулийн дагуу бид нар химийн хортолон аюултай бодисыг хэрэглэх тухай хуулийн дагуу энэ ургамал хамгааллын арга хэмжээнд ашиглаж байгаа бүх бодисуудыг бол бид нар туршдаг. Туршаад дээрэс нь одоо харьцуулаад тэгээд өөр одоо дүнгийн бол одоо ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэн бол гаргадаг. Тэгээд энэ туршилтынхаа хугацаанд бид нар одоо хээрийн болон лабораторийн туршилтыг хийгээд энэ бодис маань яг одоо хэрэглэхэд үнэхээр тохирч байна. Үр дүнгээ хэдэн өгч байна. Дээрээс нь зөвхөн одоо тэр хортон шавжийг устгаа зогсохгүй дээрээс нь одоо байгаль орчин хүн амьтан мал амьтанд илүү хортой байна уу үгүй юу гэдгийг бид нар судалсныхаа үндсэн дээр хэрэглэх заавар гормын одоо тогтоогоод тэгээд ургамал хамгааллын тэр жагсаалтыг батлах салбар зөвлөл гэж яам дээр байдаг. Тэр салбар зөвлөлөөр хэлцүүлээд тэгээд энэ жагсаалтыг бид нар жил болгон одоо шинжилж баталдаг. Тэр энэ жагсаалтыг эрүүл мэндийн сайд, хүн сүдэн аж ахуйн сайд, байгаль орчны сайдын тушаал, хамтарсан тушаалаар бол одоо баталдаг. Болохоор энэ бол одоо хяналттай ямар ч гэсэн бид нар замбраагүй тийм бодис хэрэглэдэггүй гэдгийг бол би одоо юугаар хэлмээр байна. За дээрээс нь бид нар энэ бодисыг оруулж ирж байгаа, импортлж байгаа, дээрээс нь борлуулж байгаа энэ аж ахуйн нэгжүүдэд тусгай зөвшөөрлийг олгодог байгаа. Тусгай зөвшөөрлийг яаж олох вэ гэхээр бид нар байгаль орчинд нөлөөлөх наривчлсан үнэлгээний тайлангийг навцруулаад тусгай аж ахуйн нэгжүүд нь бол тусгай зөвшөөрлөг хүсэж байгаа аж ахуйн нэгжүүд нь тайлангаа бол хийлгүүлээд бичиг баримтаа бүрдүүлснээр дараа тусгай зөвшөөрлийг олгодог. Тэгээ борлуулж байгаа аж ахуйн нэгжүүд бол ургамал хамгааллын бодисынхаа тайлбарыг одоо яаж хэрэглэх үү гэдгээр бүгднийг одоо дагалдуулаад тайлбарлаад ингээд бол борлуулах ийм одоо журам байдаг. Угаасаа энэ журмын хэрэгжилтийг хангах үүднээс бид бас энэ сургалтыг бол хийж байгаа. Манай өндрийн сургалтнаас мэргэжлийн ялтын байцаагч нар бас холбогдож байгаа. Мөн газар тариалангийн аж ахуйн нэгж иргэдийг чадахжуулах ажлын хүрээнд тариалангийн тухай хуульд заасны дагуу тариалангийн талбайд агрохим, агрофизикийн шинжилгээг хийлгүүлэх, тариаланчдын хамтарсан сургалтыг зохион байгуулах ажлуудыг хийж хэрэгжүүлж ажиллах бол энэ үеэр газар тариалангийн салбарт ажиллах боловсон хүчийг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг холбогдох мэргэжилтнүүд хэлж байсан юм. Энэ ургамал хамгаалал, хөрс ургамал хамгааллын чиглэлээр эрдэмтдийн шинжилгээний байгууллага, хөдөө аж ахуйн сургууль, судлаачид, хүн сүдэн аж ахуйн үйлдвэрийн яамны хамтарсан баг ингээд сургалтаар Хинтээ аймагт ажиллаж байна. Энэ сургалтыг улсын хэмжээнд бүсчлээд төвийн бүсийн болон зүүн бүсийн аймагуудад зохион байгуулж байгаамаа. Сургалтын маань гол зорилго ялангуяа хүн амын хүнсний хангамжид үзүүлэх тоо хэмжээгээр одоогийн байдлаар хангалт таарахын түвшинд явж байгаа хүнсний ногооны хангамжийг нэмэгдүүлэх хүрээнд хөрс хамгаалал, ургамал хамгаалал, хортонтой тэмцэх энэ үйл ажиллагааг тариаланчид иргэд аж ахуйн нэгжүүд хэрхэн яаж зохион байгуулах гэдэг дээр зөвлөгөө сургалт өгч явж байгаамаа. Та бүхэн мэдж байгаа Монгол улс улаан буудай төмсөөр дотоодынхоо хэрэгцээг бүрэн хангаж байгаа. Хүнсний ногооныхоо хэрэгцээг 40 гаруй ингээд хангаа явж байгаа. Цаашдаа 100% хангах ийм зорилтыг хүнсний ногоо үндэсний хөтөлбөрт ингээд дэвшүүлсэн, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгасан ийм зорилттой явж байгаамаа. За хүнсний ногоо гэдэг бол та бүхэн мэдж байгаа тариалангийн талбай дээрээсээ хүлэмжнээсээ шууд одоо эзэгтэй ширээн дээр хүрдэг ийм онцлог тармил байгаа. Ийм учраас аль болохоор хүнсний аюулгүй байдлын хүрээнд хэрэглэгчдэд хүргэхэд тариаланчид ногоочд маань маш хариуцлагатай оролцох хэрэгтэй байгаа. Энэ хариуцлагыг юугаар хэмжих вэ гэвэл тэр хүмүүсийн маань мэдлэг, чадвар, дадал, зохистой дадал үүнийг яаж хэрхэн хэрэгжүүлсэн бэ гэдгээр хэмжигдэнэ. Энэ хэмжигдэх үнийг л эзэмшүүлэхийн тулд өнөөдөр эрдэмтэд мэргэдийн маань мэргэжилтнүүд, судлаачдын маань хүргэж байгаа сургалтын гол зорилго оршиж байгаа. Та бүхэн мэдэж байгаа. Дээрх сургалтыг зохион байгуулснаар газар тариалан эрхлэгч, аж ахуйн нэгж байгууллага, яамд холбогдох төрлийн байгууллагын хамтын ажиллагаа сайжрах давуу талтай бөгөөд цаашид тариаланчид, малчид, мал бүхэн иргэд төрийн байгууллагын уялдаа холбоог сайжруулах ажлыг шатраалтай зохион байгуулахаа илэрхийлж байлаа. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Маргаашийн мэдээлэлээр эргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна.
Эдэнтэй харилцагуудаас 7056 33 97